Бүгдээрээ сайн уу? Шинэ бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Хар пар харлын тавтай морил. За, энэ удаагийн бичлэгээр Genesis хөтөлбөрөөр Япон улсын Токио хотод очисон аяллын эхний өдрийг одоо vlog болгож хүргэнэ. Бид тэр өглөө 3 цагт сэрээд 5 гэж машинаа суугаад яг 6 гээд онгоцны буудал дээрээ цагтаа хүрч ирсэн байгаа. Тэгээд ингээд ер нь хөтөлбөрийнхөө хүүхдүүдтэй ингээд уулзаад Өө зүгээр шүү дээ. Би тэд ингээд онгоцоо хүлээж ийн. Тэгээд өө та ингээд vlog т орчиж болох уу? За, сайн байна уу? Өөрийгөө танилцуулаарай. Манай групп одоо багийн аялж байгаа эгч байгаа. Харин намайг Сувд Эрдэнэ гэдэг. Тэгээд Тэгээд Косонд сурдаг. Одоо 12 дугаар анги. За, та өөрийгөө танилцуулаарай. Би бүр шууд зүгээр явж байхад нь байж яваад бичлэг хийлгэсэн. За, манай бас уран илтгэлийн тэмцээний 12 дугаар анги Мишель эгч. Тийм шиг. 2 дугаар сургууль. За, ингээ бид дөрөв. За, бид хэд онгоцондоо суух чинь. Оюуна. Судлаа бүсээ бүсэлд асууя. Та бүхэн суудалдаа сууж бүсээ бүсэлдээ. Төмөр харлыг холбон бүсэлж дээд хавхлыг өргөн тайлна. Аха. Бид нар дөнгөж сая Нарита дээр буугаад тэгээд явж гин. Welcome to Japan. Thank you. Оюуна, Оюуна, Оюуна. Нааш энэ зогсож байгаад нэг хамт бичлэг ороод би нэг ганцаараа аялаад байгаа юм шиг ганцаараа бичлэг хийе. Оюун байгаа шүү. Пикачу Нихоны Йокосо гинэ гэдэг байхгүй. Би тэдний цаасаа бөглөжөөд аймар их оочтой байна. Би бүр өвчлөө. Бүр пик хүн. Ингээ Япон салхиар амьсгалж эхэллээ бид нар. <laughs> Япон салхины үнэр ямар байна? Чи эхлэг. Тэгээд яг үнэндээ бичлэгт оруулаагүй хассан зөндөө хэсгүүд байгаа. Монголд ирээд за болооч нэмэн гэж бодмоор ингээд аймар их юмнууд бичсэн. Японд ирээд бүх зүйлс нь ингээд гоё санагдаал Япон гэж бодохоор бүр бүгдийг бичмээр санагдаал аймар их юм бичээд явсан. Тэгээд бид нарт цаанаасаа юм Wi-Fi өгсөн байгаа. Дөрвөн хүүхэд болгоны дунд нэг интернет, тэгээд интернетэд цэнэглээд 7 хоногийн турш ямар ч интернет болон Wi-Fi-ийн асуудалгүй айгүй тухтай явсан байгаа. Тэгээд бидний замд болохоор энэ Disneyland-ийн зочид буудал болон Tokyo Sky Tree зэрэг харагдсан байгаа. Тэгээд ер нь Токиогийн ингээд төв рүү орж эхлээд бас бид нар аймар догдолсон. Зөндөө олон нөгөө 24 цагийн дэлгүүр буюу конбининууд их харагдсан. Тэгээд ингээд ер нь л Японд ингээд явхад аймар гоё байсан. Нэг давхарт энэ 7-Eleven гэдэг Family Mart гэдэг дэлгүүр байгаа. Тэгэхээр конбини 24 цагийн дэлгүүр. Цаахан сайз. Ингээд бид нар Чибагаас Токиод ирээд Белмонт зочид буудалд шууд ороод orientation бую их ийм нээлтийн ийм лекц маягийн болоод тэгээ бид нар хоол идэж байсан. Тэгээ би ийм эргэдэг тавган дээр утсаа тогтоогоод бичлэг хийгээл аймар гоё амттай байна гэл тэгсэн чинь утас яг унах юм байна л даа. Тэрийг нь манай Мишель эгч хараад утсыг маань аварж байгаа тийм бичлэг. Тэгээд энэ болохоор зөвхөн миний тавган дээр авсан ингээд хоолнууд байгаа. Хоолнуудын зураг. Тэгэл яг бүтнээр нь авах гэхээр би ичээд яг бүтэн хоолнуудын зураг бол авч чадаагүй байгаа. Тэгээд оройн нь бид нар ингээд буудал руугаа явсан байгаа. Тэр манай бууж байгаа буудал байна. Чанга бүгдээрээ ярья. Би одоо буудлынхаа өрөөнд ороод ирсэн байна. Тэгээд би тэд болохоор Hotel Grace Tamachi гээд Токиогийн буудалд буусан. Тэгээд хүн болгон тус тусдаа өрөөнд орсон байгаа. Тэгээд одоо бүгдээрээ хамтдаа миний. Одоо буудлын өрөөг одоо бүгдээрээ хамтдаа үзэцгээе. Тэгээд би сая өрөөндөө орж ирээд хувцснараа ингээд жоохон солиод байж гин. За, тэгээд үүднээс болохоор энэ нөгөө картаараа хаалга онгойлгоо. Тэгээд энэ асаагаад тэгээ оронгуут шууд ингээд толитой. Тэгээд өлгүүр энэ чинь ийм тавчик чемодан байна. Тэгээд энэ чинь ингээд шууд нойлтой юм бэлээ. Энэ чинь ийм хөөрхөн ширээтэй энэ индүүний суурь юм шиг байна те. Тийм байна. Индүүний суурьтай. Энэ чинь ийм толитой. Тэгээд чиний тэмдэглэлийн ийм цаастай ус буцалгагчтай. Тэгээд эндээ ийм хөргөчтэй хөтөлбөрийнхөө хүүхдүүдтэй хамт гадагшаа гарна гэд ирсэн байгаа. Тэгээд цаг бол одоо 7:56 болж байна. Жоохон орой болчихсон байна. Гэхдээ олоолаа бөөнөрөө гарч болно гэсэн болохоор нь одоо бид нар тийм байна. За. Бүгдээр гарахтаа уулзацгаая. За, одоо бид нар сая хотел дээр ирчээ. Тэгээ буцаад гарч ийн. Одоо дөрвөн давхрын бие бүрэлдэхүүнүүд таван давхрын эгчтэй нийлээд гарч байгаа. Манай таван давхрын эгч танилцуулаарай өргөө. Санаа эгч байна. 19 настай. Анагаахын оюутан байгаа. Тэгээ анагаахын оюутан. Тэгээд одоо бид нар энэ хавиараа жоохон явж үзье. Би одоо бараг анх удаа Японы хөрснөөр алхаж байна уу юу ч гэсэн. За, автобусанд явсаар байгаа. За, тэгээ гадаа гараа явж байна. Йоо, гадаа аймар гоё юм. Тийм. Аа, энэ ямар аймар үс мэстэй таксины жолооч вэ? Вау. Мэдрэмжтэй болох болохгүй. Нөө нэг одоо танд ингээд нэг хичээл ингээд орж байгаа байхгүй юу? Нэг хичээл оронгуут шууд. Энэ зарим хүмүүс нэ энэ хартаа нүл матча эсвэл нүл минттэй шоколад заримыг. Энэ нөгөө Бадмаа баяцын дуртай заримыг. Йоо, энийг хараа. Байж байсан чинь зүгээр ийм сэтгүүл гараад ирдэг нас хөөе. Хүн үлдсэн үү? Аймар Монгол замгаар ингээд алхаадсан чинь ингээд гарчихсан юм. Яг наад. Харин тийм байсан юм. Хөтөлбөрийнхөө хүүхдүүдтэй гарч тэнээд тэгээд бид тэр сая нөгөө Family Mart тэгээд нэг супермаркет хоёроор ороод ийм нөгөө юмнууд авсан байгаа. Нэг Genesis хөтөлбөрийн талаар ярина. Өнөөдөр бол тий. Зүгээр л чийлэр. Өнөөдөр бол зүгээр л чийлэр. За, зүгээр ингээд Японд ирсэн талаараа ингээд яриад чийлрээд юу юу таалагдсан талаар яриад тэгээд ийм хэдэн snack авсан. Энэ ардаа тэгээд одоо номин сэрээ авчрахыг хүлээсээр байтал <gasps> энэ зүгээр л ингэсэн байдаг нас. Доороос ийшэл авсан юу? байгаа хаа. За, cup noodles. Сая тэгээд уг нь энэ жоохон шөлтэй явах хэрэгтэй л доо. Даанч. Энэ энийг та нар санаж байна. Би тэр нэг цөөхөн л хэд юм авсан юм. Энэ бид тэр нэг жоохон байхдаа юу үздэг гэсэн аахгүй торт гэдэг нэг Япон бичлэг. Тэрэнд энийг аймар ашиглаад байдаг. Тэгээд тэр юунд ороод энийг авсан. Тэр нь болохоор нөгөө Биний ТV-гийн иддэг юм. Утас тугаад. Тийм үү? Аа. Сам хорхойтой. Энийг идэж үзье. Оо. Тэгээд штэ. Өнөөдрийн хувьд би тэрд ингээд хүрч ирээд надад бодогдсон зүйл нь штэ. Яриач. Надад бол би үнэхээр Япон гоё. Аа. Хэлээ сураад ирэх нь аймар чухал санагдсан. Сая би тэр жишээ нь төөрсөн заяа. Төөрчөөд Аав ээж үзсэн шүү. Би хэлэлцэж төөрсөн үү? Тэгсэн чи гэж. Мм гэсэн. Энэ биш үү? Ямар ч юм амтлагч гээд байх юм бараг байхгүй. Тийм үү? Аймар. Гэхдээ амны зугаа гарах гээд аймар хөгжилтэй байна тий. Тийм байна. Гоё чипс шиг. Тэгээ оноо өгье. Оноо өгөхгүй. Надад бол бүгд л 10 10. Ангайгаад байгаа. Өө, энийг хар даа. Манайхаа энэ dog. Йоо, би бүр dog нь маш их дуртай. Мм. Үнэн нь аймар. Дотроо улаан шошны нөгөө юутай байна. Мм. Dog нь би бүр аймар дуртай. Ойр идээгүй байсан тий бүр. Мм. Угаасаа Монголд байдаггүй шүү дээ dog. Энэ хэд гэж билээ? 198. Гайгүй. Мм. Ягаан нь илүү гоё юм. Энэ аймар гоё. Энэ үнэр нь тийм шоюны үнэр, нөгөө соя соусын үнэртэй юм биш. Аа, яриа яриа япончсан шою аа гэсэн чинь Яна энэ саалдаггүй. Хоолны үнэртэй юм шүүд энүүгээр гоё мандсан сэрийг яаж байгаа. За. Энэ хараа зунгаарлаж байгаа юм. Э, терияки соус юм шиг тий. Гадна тал нь бүр яг соя соус. Нэг энэ хоол шиг амттай. Өнөөдөр өгсөн штэ нэг брокколитэй, нусан төмөртэй гахай мах. Тэр энэ яг таатай амт бол биш юм ээ. Яг нь бүтэц нь аймар гоё. Зунгааралцсан. Ганцхан энэ муухай. Амт нь муухай. Дорынх нь. Маргааш би тэр Токиогоор аялна. Юу, Токио Тауэр орно гэсэн өөр хаа чинь үлээ. Тэр Тэр Chiyo University орно гэсэн. Аа тий, их сургуулиар орно гэсэн тийм нэр. Ингэдэг. За яг нэг нэгээр гарч ирж байна. Уй. Банан. А энийг жоох мохтой яг ингэж үздэг байсан тий. Аа. Би тэрийн үздэг байсан юу яг ингэж зарлаж байгаа энийг нь ингэж хэмд нь оруулах банан олгоод Бананы амтай шоколад. Тэгээ энүүгээр нь гаргаад тортондоо хийждэг байсан байхгүй юу? Тэгээ ингэж хугалж харуулдаг байсан юм бүр. Яа, бид тэр бүр одоо аймар ядраад байгаа байхгүй. Энэ гоё юмтай юм байна. Тэгээ бид тэр гарахдаа нэг тоорын жуус, тэгээ нөгөө нүл бүр заяа нүл минттэй ингээд дүүрэн гаатай марж авсан. Тэрийг харуулъя. Тоорынхон жуус. Би уг нь энийг юм сүү мүүтэй тоор юм ах гэж бодсон байхгүй юу. Тэгсэн чинь зүгээр тоорын жуус л байсан. Аймар гоё амттай гэхдээ. Тий. Зүгээр л гэдэг үг нь үнэхээр чи ямар гол. Энэ аягүй гоё амттай. Тэгээд хэд гэлээ? Амттай бас. Минттэй choco mint. Бүр хайлчиж. Нэг тийм гоё амттай. Нэг тирапли ууж чадав. Хав халуун сүү. Би өрөө рүү явлаа. Би ч гэсэн. Bye bye. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.